За 2022 оны төлгөө орж иж байна. Энэ бол одоо хөгжлийн бодлого төлөлийн хуулийнхаа дагуу орж иж байгаа асуудал. Нямд орж сайдаас нэг зүйлийг асууя. Энэ та бол одоо бас хуулийн яамд байж байгаа хэд хэдэн барилга бараг өртгөөрөн шахав байрсан туршлагатай. Одоо өнөөдөр энэ цар тахалт холбоотой бидний экспорт зогслоо, импорт бүр тэр тусмаа зогслоо. Энтэй уялдуулаад түрүүн ярьжсэн тэр барилгын материал маань өндөр өсчихлээ шүү дээ. Тэгэхээр энийг барих юм боломж болцоо юу байна? Бид одоо нөгөө дахиад үн тогтворжуулах эдгээр ингэж явж болохгүй шүү дээ. Тэгэхээр нөгөө бидний үйлдвэрлэлээ дэмжих энэ нэг одоо хэдэн төгрөг төсвөө хэдэн төгрөгийг үйлдвэрлэлд оруулдаг, өртөг бий болгодог. За тэгээд барилгын материалын дотоодын үйлдвэрлэлээ дэмжих, энэ арматур цементийнхээ үйлдвэрлэлийг дэмжих энэ боломж олцоогоо хангах энэ цаг маань болчоод байна. Энэ цементийн үйлдвэрүүд маань яагаад ажиллахгүй байна? Энэ хангамж нь яагаад болохгүй байна? Хоёрдугаар арматурын үйлдвэр одоо дэмжих энэ боломж олцсон маань одоо бид нарт байх ёстой. Алийн болгон бид нар төмрийн өдрөө гадагш нь гаргаж явах вэ? Тэр үйлдвэрлүүгээ энэ мөнгө төгрөгөө оруулж яадаг, баялгаа дотроо бүтээж яадаг энэ одоо бодлогоо хизээ орох юм бэ? Таник одоо энэ хэрэглэх газрын даргын хувьд бол энэ асуултыг асууж байгаа юм шүү. За хоёрдугаар за 2021-с 25 оны 5 жилийн үндсэн чиглэлд тусгсан бодлогын бичиг баримтаага энэ төлөвлөгөө хэрэг уйлж байгаа вэ? Би орон нутгийн холбоотой нэг асуултыг асууя. 2021 оны үндсэн чиглэлд болон одоо Мянганы замын босоо тэнгилийн 133.7 км болон 3 булаг чиглэлийн автсан байгаа. Энэ үндсэн чиглэлдээ цусцсан байгаа. 22 онд хийгдэхэр. Яагаад энэ дотор байхгүй байна? Энийг тээврийн сайдаас асууя гэж. 3-р зорчиг тээврийн автобуудал 7.5 тэрбум төгрөгөөр хийе гэсэн нэг юм зүйл байна. 10 гаруй сумдууд аймагуд отод нэг шүнийг байна. За нэмэлт. Тэгэхээр зоршиг тээврийн автобуудал 7.5 тэрбум төгрөгөөр 10 гаруй аймагуудад хийх юм байна. Ер нь бол бид нар төрөөс барьж байгаа бодлогын хувьд хувийн хэвшил хийх боломж болцоотой зүйл дээр бид төр одоо өмнөөс нь орж хийдгээ бол болий гэж байгаа шүү дээ. Тэгээд тэр утгаараа бол энэ 7.5 тэрбум төгрөгөөр юу хийх юм бэ? За одоо нөгөө улсын төсвөр ингээд зоршиг тээврийн буудлуудыг барьдгаа болий. Тэнд чинь хувийн хэвшил хийх боломж болцоо зөндөө байна. Өөрсдийн гэсэн газартаа, өөрсдийн гэсэн талбайтаа хувийн хэвшлүүд одоо энэ үйлчилгээ хий гэсэн боломж болцоо байна. Тэгэхээр тэднийг хангах юм боломж боддог барихгүй юм уу? 7.5 тэрбум 7.5 тэрбум төгрөг юун зарцуулах юм бэ гэдгийг хэлж өгөөч гэж. Баярлалаа. За 25 мөнхө одорсоод. Бүгд жим мөнхө одорсоод. За Батэрхтэн шүүний асуултанд хариулъя. Энэ жил орн цемент үйлдвэрлэл харьцангуй тогтвортой ажиллаж байгаа. Үйлдвэрээс 120,000-аас 200,000 тонн жижиглэн дээр 230,000 тоннор бол гараад нийлүүлэгдэд явж байгаа. Түрүүн хэлсэн арматурын асуудал, барилгын материалын одоо барилгын дотор бол арматур цемент гол үнийг эзэлдэг. Арматур Монгол улсны 300,000 тонн жилд авдаг, 50,000 тонн дотоод үйлдвэрлээд бусд нь бол гаднаас импорт авдаг. Юу нэг энэ асуудлыг уламжил бид нар одоо уул уурхай амтаа бас одоо Жахлан гишүүн маань Дархан аймгаа сонгоцсон аймгийн сон гишүүний хөдөлгөөн дээр хэд хэдэн зүйлдер анхаарч ажиллаж байгаа ма. Ялангуяа дунд хугацаанд Дархны төмөрлөгийн үйлдвэрлэлийн концессийн асуудлуудыг шийдэж тэрийг одоо өөрсдөө үйлдвэрлэдэг бол хоёрдугаарт одоо Дархны бүс нутагт байгаа хэд хэдэн үйлдвэр тухайлбал New Metal Industrial гэж компаниуд одоо төмөрийн үдрийг боловсруулж баяжуулж за төмрийг одоо арматур үйлдвэрлэдэг үйлдвэр хийх чиглэлээ явж байгаа энэ аж ахуйн нэгжүүдийг бид нар бас бодлогын хэмжээнд дэмжих асуудлуудыг газар дээр нь танилцуулж авахар хамжийн гавж ажиллаж байгаа. Ер нь цаашдаа арматурыг дотоод үйлдвэрлэдэг болохгүй бол энийг төмрийн үдрээ бид нар гадагшаа гаргаад энийг одоо баяжуулдаг үйлдвэрлэдэг технологи уул уурхай ямтай хамтарч Дорногийн бүс нутагт за Дархан Сэлэнгийн бүс нутагт их арга хэмжээг бид нар бас судлаа дарга хэмжээ авч байна. Ер нь 14 үйлдвэр байгаа төмрийг хайлуулад арматур хийдэг. Энэ үйлдвэрүүдэд бид нар дэмжиж байгаа гаднаас ажилтан оруулж ирэх тог цахилгааны өнгөлж өх айлуулгах үйлдвэрлэл гарах асуудлуудыг бид нар бас одоо 14 төмрийн үйлдвэрүүдийг бид нар бас бодлогын хэвдээ бол төмрийг авч хайлуулж дахин арматур хийдэг энэ үйлдвэрүүд бас ямар ч үсэн бодлогын хэмжээнд чадлаараа бол дэмжиж ажиллаж байгаа. За халтар сайд. Луусангийн халтар сайд.
Батэрдэн гишүүний ярьсан тэр замын хувьд бол манахаас явсан бичгэн дээр байсан жоох алдаа гарсан юм шиг байна. Энийг ажлын хэсэгтэр бид нар өсөлт төргүүлье. Эний яхаар гоох хэвээр. За хоёрдугаар асуудал энэ аймгийн төвүүд дээр зорчиж үйлчлэгээний төв барих асуудал таарж байгаа бохын 3.6-16 дээр концесс болон төр хувийн хвшлийн түншил гэж. Ер нь цаашдаа бид нар аймгийн төвүүд дээр зорчиж үйлчлэгээний төвүүдийг барих, за зам дагуу үйлчлэгээний зохицуулалтыг барихад төр ер нь оролцохоо болио. Хувийн хвшлүүдэд төвшгөлье. Энэ бодлогыг баримтлж ин өнгөрсөн жил автери үйлчлэгээний төвгүй бүх аймагуудад албан бичиг явуулсан. Хувийн хвшлүүд байвал одоо дэмжиж хамтарч ажиллая гэдэг дээр Говьсүмбэр аймгаас бусад сумд аймагуудаас бол хараахан санал ирээгүй байна. Цаашдаа энэ дээр энэ бодлого үргэлжилж явна. Хувийн хвшлийг бол аль болохоор дэмжинэ гэдгийг хэлье. Баярлалаа. За тогмын дор сандгч шүү.